Монголын телевизүүдийн холбоо. Монгол хүний дэлхийд ялгарх онцлог үнэт зүйл бол та бидний түүх, хэл бичиг, соёл уламжлал билээ. Монгол өв соёлоо дээдлцгээе. Монгол улсын ерөнхий сайдын санаачилсан үндэсний бүтээлийн 7 хоног. 2020 оны 2 дугаар сарын 22-ноос 29-ний өдрүүдэд Монгол улсын засгийн газар, Монголын телевизүүдийн холбоо. Сайн байцгаана үзэгчдээ. Мэндийн цэнхэр хадаг хөтөлбөр маань та бүхэнд хүрч байна. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Монгол улсын шилдэг өв уламжлагч, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан, соёл судлаач Наранбат хүрэлцээрсэн байна. Өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. Монгол төмөнд өнөөдөр одоо ингээд сайхан шинэлээд өргөн дэлгэр болж байгаад одоо баяр талархыг илэрхийлье. За өнөөдөр бол цуур хөгжмийн талаар одоо мэдээллийг хүргэж байгаа шүү дээ, тий. Тэгэхээр ер нь цуур хөгжим маань одоо ямар үүсэл гаралтай юм те тэр талаар бас үзэгчтэй мэдээлэл өгөөч. За тэгээд цуур хөгжим бол одоо хамгийн энгийн төвчөнд бол 3 нүхтэй шулуун ингээд үлээхт бол их зөөлөн хөвлийн амьсгаагаар аль болох зөөлөн амьсгаа буюу одоо бяцлал хийх болцсон тийм амьсгаар үлээдэг. Тэгээд тэрний их шиг авь нь бол эсхрэн гардаг нэг. Тэр бол анхан шатны, хоёрд бол их өргөн тийм хөөмөлөг байгалийн нэг шиг гардаг. Тэгээ энэ цуур хөгжим бол үүсэл гаргалын хувьд бол өнөртний одоо манай хүннүү хүчтгүрний үед бол одоо сурвалж түүхийн сурвалж мэдээгээр бол маш их өргөн дэлгэр Монгол улсад байсан боломжтой гэж судалгаан дээр байж дээ. Тэгээд цуурыг бол оройд шөнө цагт их үлээж тэр хүннүүгийн сурвалж бичдэг тэмдэгсэн бод үлээдэг. Мөн адил одоо бидний энэ цагт хатал цуур хөгжим бас шөнө орой их тоглож хуурддаг. Энэ нь бол цуур хөгжим бас дотроо зан үйлийн олон юу байна. Одоо хэрэглээ байна. Жишээлхэд одоо энэ цуураар бол өр хүүхэд гарахгүй тийм одоо олон жил болсон хосууд байна шүү дээ. Хүүхдийн хүсэл мөрөөдөл амьдралын аз жаргалыг тэгсэн бол тэнд нь одоо цуураар юу байдаг. Засал хийж өгдөг. Тэгээд өр хүүхэд гарсан жишээ бол одоо Ховд аймгийн дууцсанд бол их олон байна. Ялангуяа одоо Наранбат буюу манай өвөө энэ одоо хогшнаа маань тийм зан үйлийг хийж ирсэн байх юм. Мөн бас мэргэлдэг байсан хүнс хувьд байл. Одоо жишээ нь цуурын аялгаагаар мэргэлээд одоо танаа тийм юм чин болж байна, юм чин одоо чин болохгүй бол энийг засаж өгдөг. Тэгээ Монгол улсад бол мөрөн ер нь хөгжмөр мэргэлжсэн 2 түүх байна. За. Нэг түүх нь бол өмнөд одоо богд хааны үед буюу Жамин хуурч гэдэг байж Монголын их алдартай хуурч. Тэр хуурч маань одоо аялгаагаар хуурын аялгаагаар хуурддаг гэсэн. Нөгөө нэг нь одоо энэ манай өвөө хөгшнаа наран цогт энэ хүн мэргэлдэг бас тэр заслыг хийдэг. Энэ тухай бол одоо манайхны нөгөө эртний эрдэмтэн Дулмгай энэш Жамлын энэш гэдэг одоо дандаа урлаг судлаач энэ хүмүүс бол их тод судалсан байна. Гадагшаа гэхэл одоо Акира Камимура гэдэг Японы эрдэмтэн, Алан Дежек гэдэг Франц эрдэмтэн, Монголын одоо баруун хязгаарт бол мөнгөн хүүгийн гам болд гэдэг ийм хүмүүс одоо энэ одоо зан үйлийн талаар нь судалсан. Бас цагаан сарын зан үйлийн холбоотой энэ цуур хөгжим бас зан үйл байна. Яасан гэхээр аглагч цагаалга гэж. За. Одоо хээр цагаалга гэсэн. Тэр бол энэ зан үйл бас мөн энэ одоо хөгшнаа маань өвөө хийжсэн байна. Энэ зан үйл бол аглагтахаар цагаан сарын шинийн 1-ээс шинийн 3 хооронд тэнд гардаг. Цагаан одоо хөдөө ууланд очоод энэ байгаль дэлхийн эзэд савдагтай ярьж одоо жишээ нь тэр жил гамшиг гарц тохиох байсан бол тэдэн тэр эзэдүүдтэй нь ярилцаад одоо цуурын хэлээр хэлцэж байгаа тэрийг болиулах, илааршуулах мөн сайн сайхныг дэлгэрүүлэх ийм зан үйлүүдийг хийдэг байсан байх. Сонин түүх сонслоо шүү дээ одоо хөгжмөөр мэрэгдлэн гэж тийм шашны зан үйл болоод өвчж гинүү яаж тий. За энэ одоо жишээ нь саяны энэ барьж байгаа хөгжим маань одоо залаад гэдэг бүр байгалийн анхныхан хөгжим. За энэ хөгжим одоо энэ шууд одоо урмал ингээд доороос тийш ургасан одоо энэ бол хавар ургаад намар гардаг хөгжим. Одоо хөгжим болчих гэсэн үг. Энэ залаат уяаны цуурын анхны их үсрэг энэ хөгжим хоёр энэ болохоор балчирган зарим нутагт айр гэдэг
Дээрээс ингээ хөндийг шууд хөгжимгүүд ингээ хийчихсэн. Тэгээд гишүүн гэдэг тийм. Гишүүн гэдэг. Энэ гишүүн нурмал эднэр ингээд цуур хийдэг. Энэ болохоор саяны нөгөө соён түүх гэж ярьж штэ өөрийн чинь бол мэргэлдэг. Энэ бол шашныг гихээс үл монголчууд бол энэ шарын шашин буюу буддизм орж ирахаас өмнө туул хайлдаг. Бие биелгээ, цуур энэ бүгд нь тухайн шинийн одоо бүртгүүнээс эхлээд шинийн 3 магад 15 хүртэл энэ гэр орондоо одоо ихшлүүлж хуурдаж мөрөө ураалахад одоо энэ хөгжим бүгдэлдээ гэрийн жавар үргэхээр тэр жилд одоо нэг нууц хургасна. Одоо жишээ нь гэрийн жавар гэдэг бол тэр нууц хургасны үйлийг бол бид нар битгүүнүүдээр яадаг гэхээр бүх бохор муухайг нь угааж асаж цэвэрлдэг үстэй. Тэгэхээр нөгөө тэр хот хороо гэр орныг цэмцгээд их сайхан боловчтой тансаг боловчтой. Тэгвэл тэр энэ их шиг аваагаар болохоор хүний сэтгэлд одоо хургасан муухай гэр оронд дургасан муухай гэж илааршууж хөөждөгдэж ярилгадаг. Тэгээ нэг ёсонд одоо ахын засал хийгээд сэтгэл оюуны бүх заслыг хийчихэж байгаа гэсэн. Тэгээ тэр жилд одоо ол зомгаар үнтэй авах юм байна. Одоо бүр ингээд одоо бие цогцс эрүүл тансаг золбоотой хэмэртэй явах гэдгийг энэ одоо монголчууд бол энэ хөгжмийн зан бол туулын зан бол энэгээрээ хийждэг. Цуурыг бол шинийн 3 хүртэл одоо ингээд их шилүүлж цуураа бас залж авчдаг тийм зан үйлүүд байсан. Тэгэхээр нөгөө морин уурыг нөгөө айл бүртэл морин уур байдаг шүү дээ. Нэг одоо бас жилдээ нэг удаа морин ураа татаж гэрийнхээ жаврыг үргэн гэж ярьдаг тий. Одоо цагт бол яг зөвхөн л гэрийн жаврыг үргээдэг гэж л ойлгодог шүү дээ. Тэгэхээр зэрэг эн чинь бас яг цуур хөгжим морин уур хоёр чинь яг адилхан бас яг зан үйлтэй юм байна гэдгийг ойлголоо шүү дээ тий. Яг энэ өөрийн чинь хэлж байгаа зөв л дээ. Энэ миний цуур хөгжим хотод 1956 онд манай өвөө одоо Баяулгийн аймгийн тэр ёлтогт газраас хийжсэн байгаа. Тэр болохоор одоо тэр тухайн үеийн одоо сургуулийн барилга барих гэж энэ хар модоор хийсэн. Энэ бол уламжлалт технологи даа. Тэгээд энэ цуур хөгжмөр ингээд хийгээд технологи бүх юм хийж чад Монгол хүн өөрөө бүтээсэн. Тэр одоо засал юм хийнэхдээ жинд ясангаар энэ 3 ертөнцийг авч үздэг энэ дээр биелэгдсэн. За. Энэ 3 ертөнц маань ихэр энэ доод дунд гэдэг энэ 3 бас 3 цаг хугацааг одоо өнгөрсөн хийгээд одгоогийн мэднэр ирээдүйн өнөдийн одоо сайн сайхны төлөө. Одоо жишээ Чингис хаан чинь саяхан л одоо бидний үед бол хэлбэр саяхан л одоо тэд нэр аян дайнаа хийгээл зохтон зоогол зүдрэгтэн ертөнцийг эзлээ явжсэн бол өдгөө 800 жилийн тэртех холын хол алсын ас тийм түүх болоод үлчсэн байна шүү дээ. Тухайн үед бол жинхэнэ л одоо ертөнцид чи бид өөр шиг ингээл одоо ярихаа хийгээд бүтээж явсан бол энтэй мөн энэ өнөдийн ирээдүйд одоо чи бидний шиг дахин гэж одоо ингэж ярилцсан суух хүүхдүүдийн хувь тойлын хүртэл ингэж засаж залруулдаг гэж энэ хөгжмөдөр үздэг байсан бахэ. Мөн одоо болохоор энэ цуур хөгжмөнд тэнд байгалыг ган гачгийг 1974 онд манай өвөө нэг 70 энэ чинь 71 он юм байна. Нэг цагаан туулуулж гэртээ тэжээсэн гэж одоо ховд аймгийн дууцсан буйнт гэдэг эмгэн над ярьж 94 настай одоо 3 жилийн өмнө ярьж өгч байгаа. Би судалгааны ажлаар явж байгаа. Тэгэхэд тэр туулааг тэжээж жагаад бас нэг нутгийн нэг архиусны хүн ирээд өглөө гэрт нь онохдоо нөгөө туулаагийн юуг нь тайлаад күзөвчөд тайлаад гаргаа болчихсон. Нөгөө туулаа алгаалсан. Тэгээ манай үг нь ярьжсэн. Манай нутг жоохон азг нутг байлаа. Яагаад гэвэл энэ туулгаар би зудны өмнөөс гаргаж тавих гэсэн юм а. Тэр зудыг одоо энэ нутгад ингэж болгохгүй гэж. Гэтэл одоо энэ туулааг минь алдчихлаа. Тэр зудыг одоо ингэж одоо урднаас нь одоо энэ цуурын гişэр ингэж аргадах цаг маань өнгөрчлөө. Одоо энэ жил одоо ингэж зуд болох юм байна гэсэн. Тэр жил нь дараа жил бол 1970 онд маш хөвчтэй тийм зуд болоод манай нутг дээр нисдэг тэргээр очиж одоо айл тэр цус нийгэм учраас хүчтэй ясна учраас одоо хүнс мөнсөг хөргөж өчөөсөн. Тэгээд тэр хүнсийг одоо нисдэг тэрнээс авч ясан хүмүүс танай үг ингэж ярьж хэлж ясан юм а гэж одоо надад миний огт мэдхгүй тэр үед би байгаагүй юм түүх надад ярьж өгч байгаа. Тэгэхээр маш гайхалтай байна тий. Тэр монголчууд бол ерөөсөө яасан хэрэг хөгжмөн өөртөө бүтээчихсэн. Тэгээд өөртөө энэ цуур хөгжим бол өөртөө аяалга үзүүлсэн. Тэгээ Монгол тэр одоо зан үйл хөдлөл хийгээд одоо өнгөрснийг сайн сайхан руу тэмүүлэх. Тэгээ мөн энэ нь болохоор зан үйлд орчихсон бас ёс заншилд орчихсон. Тэгээд хөгжим их шигийн үед бол яалтчгүй
одоо олон зууны туршид одоо ингээд сонгодог байдлаар ингээд оршин тогтносон юм хөгжмүүд байсан. Гэвч энэ одоо 1956 онд одоо манай Монгол улс чинь соёлын довтлогоо гэдэг аимшигтай ажил боллоо шүү дээ. Тэн дээр нөгөө дур тогтоол гэж юм гарсан. Тэр тогтоолын юм мэдгүй тэр нь гарахтаа нөгөө айл бүхний хомртын хөгжим чинь одоо дээр байсан байжсэн одоо. Тэр дайлангууд уранхай айлууд. Гэтэл нөгөө айлууд чинь бүгдийг ингээ хураалгаад манай үг нь бол тэрээс болоод одоо бас гэрээсээ хол хөгжмөө нуух. Ихэнх нь одоо тэр чинь даалд хаяах нуух хэлбэр болчихсон учраас устдах хэлбэр орчиж байгаа. Мөн нөгөө энэ хөгжмийг яадаг чаддагч нөгөө мөрөн хурд бид нар хүрдэг штэ. Тэнтэй талхнанд энэ хөгжмийг ингээд одоо шинээр орж ирсэн айлд орж ирсэн хүмүүс нь цургийн савн ингээд мөргөөд үлээж дуурж идэх. Жишээ нь гээд ингээд дуургаад үлдээч юм уу. Ингэдэг энэ зан үйл нь хаягдаад хоцроод ирэхэд одоо 80 хэд оног чинь 30 40 оны 90 оног чинь ерөөсөө Монгол улсад одоо цорын ганц манай өвөг нь үлдсэн хэмжээний. Одоо бусд нь бол ингээд нуугдмал болоод одоо цуурч гэдэг юм мартаад одоо цуур хөгжимж үлээж тоглох үед бол одоо тухайн нийгэмд бол их бурангуй зүйл хийж ийнэ гэдэг бол нэг шовдрлогддог ус. Тэгээ тэр бүхэл одоо би чинь харьцангуудад 95 6 он 2000 оны хөгжсөн шүү дээ. Одоо тэр үед одоо их 10 жилийн сурагч байлаа. Тэгэд хөгжим тоглоход шоолуулдаг байсан шүү дээ. За зур үлээжсэн зүгээр тэр дотроос хүн шоолж явах надад бол тухайд бас их амархаж юм их санагддаг байсан. Гэтэл одоо үлээжсэний гавья одоо нэг Монгол улсын энэ том соёлын үг одоо ингээд залгамжлаад аваад өгч байгаа. Хэрвээ манай үг нь одоо 930-аад оны үед тэр хилийн наан цаана одоо баян хэл гэдэг чинь их тэмцэл өрнөдөг байсан. Одоо тэр чинь юу вэ штэ хэл одоо Монгол улс оршин тогтноход их төвхтөөх нь он цагууд байсан үед. Тэгэд манай үг нь хилийн цааш гарч явж байгаад одоо үг нь бол өөрийн нутган штэ. Тэгж явахт нөгөө тухайн казахын дээрэмчэнд дээр буудуулаад тэгэд ингээм өөрөө сэтэлж буудуулж байсан. Тэр маань одоо зүрхэн тушаанд туссан бол энэ үг ингээд Монгол улсад ирэхгүйгээр өнгөрөх тийм гашуун одоо үе байх болцоотой байлаа. Гэвч тэр азар тэр гүн амьдэлдээд ингээд Монгол улс дийлгэрээд өдгөөл бол цуурчдын тооныг 100-аас дээш хараад 200 хүрч явна. Одоо чадал жансаны үед бол харьцангуй уловчиг одоо тооны үед. Бид нэр 2006 онд хүннүү цуурчтай холбоогд холбоо байгуулж байхад цуурчдын тоогд 1 2 3-г тоолохоор 4 5 дахь нь олддог байсан баг Монгол улсад. Гэвч одоо ингээд ЮНЕСКОд 2009 он цуур хөгжим батлагдаад тэрний дараагаар Монгол улсын засгийн газар ингээд цуур хөгжмийн одоо хөтөлбөр батлаад ирсэн чиг цуурчдын тоо ингээд ариун дэлгэр өссөн. Тэгээд одоо жишээнд бодоход одоо манай хүү хамтлагийн нэм жанцны эднэр бол одоо хэдхэн жилийн өмнө л одоо манай тэр өвөгөөс орсон Баян мөх гэдэг дуучнаас цуур хөгжмөөс орчоос нэдгүй ингээд одоо дэлхийн одоо гарах тийм бас нэг хөгжмийнх нэг төрөл болчихсон гэж одоо бид нар бас нэг талдаа одоо сайхан таата одоо нэг баяртай гэсэн үг шүү дээ. Энэ маань одоо тэр устгах гэсэн бол энэ одоо ч дэлгэрчд ертөнц таяр одоо тархаж байгаа бол сайн хэрэг. Одоо дэлхийд цуурай тулж байгаа хамтлаг биш үү хүү хамтлаг тийм Монголын урлаг одоо энэ урлаг бол мэдээж яг ховор хүмүүсийн тэр болгон сайн мэдхгүй. За морин ураас бусдууд хөгжмүүд юм бол тэр болгон хүмүүс сайн мэддэггүй байхад одоо мэдрүүлж өглөө тий. Үнэхээр гайхалтай дээрээс нь дэлхийд таниулна гэдэг маань энэ хөгжим маань бас гадагшаа гарах боломжтой. Илүү олон хүүхдүүд залуучууд маань бас сонирхож энэ хөгжмийн зэмсгээр хичээллэж ирээдүйн хааж үед маань энэ өвлөгдөх боломж маань бүр илүү болж байна. Дархлаа сайжирч байна л гэж ойлгож байна шүү дээ. За тэгээд таныг бол Монгол улсын шилдэг өв уламжлагч гэж би түрүүн танилцуулсан тий. 100 одоо шилдэг өв уламжлагч байдгийг нэг нь та гэж ярьжсэн. 100 гаруй тийм олон төрлийн одоо өв бол за энэ юу л да ингээд Монгол улсын шилдэг ер нь альва улсын орнд бол энэ соёлын өвөө нь одоо сүүлийн үед бол маш их хамгаалж байгаа. Тэгээ Монгол улсын одоо бүх соёлын өвөг одоо ингээд 300 гаруй соёлын өв одоор ингээд жагсаацсан байна жагсаасан. Тэн дотор одоо ингээд тэндээс шалгаруулахад одоо цуураархт одоо манай аав буян дэлгэр би ингээд хоёр л байна гэсэн үг. Бусад одоо морин хуураар 1 2 хөөмөөр ихтэл одоо 2 3 хүн ингээ бие биелгээр 1 3 4 ингэж явсараад Монгол улсын хэмжээнд одоо засгийн газрын тогтоолоор саяхан батлах 102 хүн батлагдсан байна. Тэрний нэг хэсэг одоо жишээ нь одоо энэ өв уламжлалыг олон үеэрэн уламжлалт таслахгүй явсны. Тэгэхээр өндөр түвшний өвлөн уламжлагч гэж бас энэ бий. Тэгээд бид нар бол энэ дайлангууд тэр 2009 онд ЮНЕСКО цуур батлагдсан дараагаар Монгол улсын засгийн газар бол 2010
14-өөс 16-нд Монгол цуур гэсэн үндэсний хөтөлбөр баталсан. Тэрний хүрээнд бол бид нар бол харин их амжиж их олон юм хийж амжсан. За тэрний жишээ нэгт бол олон улс цуур хөгжмийг сурах гарын авлага гэдэг бид нар нэг Монгол цуур гэсэн тийм гарын авлага яг энтэй адил нэг төстэй ном хийсэн. Тэр нь болохоор засгийн газрын шугамар одоо яамны санхүүжилтээр мөн Монгол цуур 1 гэдэг ийм нэг ном. Энэ бол бас судалгааны бүтээл. Энэ цуурчдын тухай, цуурын эртний түүх, гарвал, одоогийн цуурчдын урын сан, чадамж зэрэг энд оруулж өгсөн. Тэгээд ийм зэрэг мөн одоо тэр Монгол цуурын сургуулийн гарын авлаганд арт талд нь одоо DVD-тэй байгаа. Тэрийг хараад одоо аль болох одоо ямар ч цуур мэдгүй хүн бол цуур болоод авчихад бол тэрийг хийгээд суралцах болцоотой. Мөн энэ олон улсынхаа наадам симпозиум хийсэн тэрний эрдэм шинийн хурлын илтгэл юм зэрэг байна. Энэ болохоор бас өргөн дэлгэр болсон гэж болно. Цуур бол тэрээс өмнө ЮНЕСКОд бүртгэгдсэнгууд олон газар ингэж одоо нэг сурах эрмэлзэлтэй болсон учраас Монгол. Тэгээд дайлгын нэг хөтөлбөрүүд хэрэгжснээр болохоор Монголын бүх орон нутгийн ерөнхий засгийн сургуулиудад ингэж нөгөө сурах хүчин хүрсэн болохоор харьцангуудаа нэг хүмүүс хийх одоо тэрийг сонирхох юмнууд дээшилж гэсэн үг. Тэгээд одоо энэ жишээн дээр үндэсний хөтөлбөрүүдэд тэр тухайд их олон хөтөлбөр хийдэг гэсэн Монгол соёлын дээдлэх үгээд энэ одоо манай өвгүмэж байна. Манай одоо алдартай туулч бас эднэр маань яаж нэхэр одоо ингээд одоо бүгд Монголын гавчтай л да. Энэ бүгдийг одоо аль болох одоо төрөөс яаж тэгэхгүй манай Монголын урлагч нөгөө өөрөө тийм их хүн дурлгууд сурахууд дээр нь ёс суртахууныг өндөр тавилттай энгийн хүмүүс одоо яхад бол бас тэр ёс суртахуун соёлыг барин гэдэг бол бас их чамгүй шүү дээ. Одоо мэдлэх, ёслох, хүндлэх, суух, босхоос өсвөлөл их асуудал байдаг. Тэр бүгд ингэж ясна гэдэг үндэсний хөтөлбөрүүд байсан. Тэгээ эдгээр нь бол одоо хэрэгсний үр дүнд одоо тэр одоо дэлхий рүү гарах тийм том хаалгууд нэгтгэн гэж байна. Тэр хаалгын л одоо нэг бүтээгдэхүүн саяны битүүрийн ярьдаг төхүүгийн нэг жишээ л аахгүй. За таны урд бас CD цомгууд байна л та. Тийм. Энэ CD Монгол цуурын аялгуу гэдэг. Энэ цуурын миний нэг өөрийнх нь 13 аялгуутай Монгол улсын ерөнхийлөгчийн тамга газраас тухайд санаачилж хийжсэн. Тэгээ энэ CD маань болохоор яг хуу тухайд Монгол улсад ирсэн жочдод өгдөг бэлэг болоо явуулсан байна. Тэгэхээр одоо Монгол улсын одоо ерөнхийлөгчд маань ирж байгаа хүмүүсийн тэр бэлгэнд л очиод Монгол улсыг төлөөлөө өчөж байгаа гэсэн. Тэгээд энэ мөн бас нэг энэ манай аав буйн дэлгэр бүтээрийн одоо хийснэг CD. Энэ болохоор өвөр Монголын их сургууль дээр гаргасан CD. Энэ бол цуурын нэг 40 гаруй аялгуутай CD байж байгаа. Тэгэд Алтаа Магтаал гэсэн юм нэртэй. Мөн энэ нэг ном яхад энэ бол 1984 онд ясан Монгол цуурын Монгол малчны цуурын гიშлэгсэн. Энэ бол манай өвөө хөвшнаа.
Энэ зургийг ингээд одоо хүүхдийг энэ юу ингээд гаргаж ирсэн. Энэ бол Франц эрдэмтэн Ален Дюжак гэдэг хүн хийсэн ном байна. Энэ дээр бол одоо жинхэнэ нэг зурчд бол энэний аялга энэ ардаа CD-тэй. Энэ CD-г нь сонсоод одоо цуурын талаар одоо энэ одоо хамгийн анх гарсан одоо цуурыг сурах сонирхолтой хүмүүсийн одоо гарын ном байсан бол харцангуй сүйд бол биднээс саяны хэлдэг олон номууд гарч ирээд одоо цуур бол харцангуй судалгааны эргэлтэнд орж ийн гэсэн. За гайхалтай энэ олон судалгаанууд хийгдсэн юм биш үү? Энэ дээрээ бүр ингээд дээр нь кириллээр ингээд бичээд доор нь Францаар бичсэн байх жишээ нь тий. Тэгэхээр энэ одоо нэг аяллаар явж байхдаа тухайн үед 66-аар яваад дараа нь шахаатаар одоо очиод шахааттай хүн одоо мөртэйгам дагуулад Монголын очиж яадаг ч юм уу тиймэрхүү байдал нэг зураг цомгол байгаад энэ цаана нэж байгаа одоо хоёр хүүхэд бол манай дүү тэр хоёр дахь нь би ч юм ингээл бүгдийг гаргачихсан дээр багын хүүхдийн зургнууд л байж жишээ нь. Тийм ээ тий. Тэгээд тэр тухайн үед одоо дуур агуурын юу энэ том байж л та одоо. Тэгэхдээ энэ бол хэдэн онд ирсэн гэлээ? Энэ бол 1984 оны. 84 онд ирсэн. Оо ч. Тэгээ бүр хаа гэсэн Монголыг зорж ирээд. Монголыг зорж ирээд хийгээд тэгэхээр энэ хүн болохоор Монголын сүйдэл бол Монголын Францын нэг Монголын соёлыг хариуцсан тийм захирал дарга их олон жил бас юм хийгээд тэгээд монголоор бол биднээс бараг илүү ярих байх айлгамаа баг болчихсон ийм одоо хүн байгаа. За. Ер нь ингээд энэ цуур хөгжмийн талаар одоо яаж цуур хөгжмөнтэй танилцсан ямар учиртай гэдэг бүх юмнуудыг л одоо энэ дэр одоо энэ хүний адлын явдлын үед бол одоо оруулаад өгчихсэн юм бас номнууд байгаа тий. Тэр юм бидний ярьсан нөгөө сургалт судалгааны номнууд бол харьцангуй цуурчд бэлтгэх, цуурын сонирхол явах, цуурын соёлыг дадлыг одоо хүмүүст хүргэх тийм зорилготой номнууд байж байгаа тий. Цуур хөгжим маань одоо хөгжлийнхээ явцад хідэн төрөл одоо байгаа дөрвөн төрөл нь байна уу эсвэл? За ер нь бол нэлээд яг хийц хэлбэрийн үед бол харьцангуй ингээд материалаас шалтгаалаад өөр байна. Тэгээ гэвчиг одоо энэ цуур хөгжмийн судалгаанд бол харьцангуй модон цуур гэдэг хэлбэр үйлдсэн байна. За энэ цуур маань одоо гэхэд энэ 50 гаруй жил болж байгаа. Чанар эдлэгээ бол байхгүй. Энэ хийцээ үед бол энэ цус цав гэдэг цав уу Монголын өөрсдийн хийдэг. Тэнэр хийгээд энэ гадуур оройсны оролт байгаа. Энэ бол нөгөө малынх нь юу шүрмсээр гэж. Тэгээд энэ гаднад энэ улаан хоолой, малын улаан хоолой байхгүй. Энийг өлөн гизгэж андуураад тийм өлөн гиз биш юм байна. Тэгээд улаан хоолойгоор хийчихсэн одоо ингэ харахад бол эс хоцсон ч юм уу, лагцсан ч юм уу баг тийм технологи. Тэгээд энэ 50 гаруй жилийн одоо нас сүдрийг зоглохдоо бол энэ дээрээсээ бидний шүд орж илгэснээс биш бусдаар бол энэ одоо ингэ зүг байж байгаа. Ийм хөгжмөд. Одоо энэ хөгжмүүдийг чам дугааргаж үзүүлэхэд дугаарх өмнө одоо би жишээ нь шинээр одоо цуур магад сонсоод үзэж байгаа хүмүүсийг сурч болох аргууд зааж бай. За. Одоо чи ч гэсэн одоо энийг бас хэрэгжүүлж болно. Одоо энэ идэ цагаан сар идэ байна да. За эндээс авлаа. Энэ миний хурууд авсан. Амлууга хийгээд яг энэ үдэн шүднийх дээр нь тавьж байна. Ингээд. Тэгээд доороос нь хилээр тулна. Тэвлэхдээ гэсэн зөөл нь гэсэн. Одоо тийм нааш мод эхний шатнд бүр зөөлөн болох хэвээр. Ийм байдлаар одоо автомашины цантахаар бид нэг гэж ядан арилгачдээ шүү дээ. За ингээд яг тийм үлээлтэр үлээн гэсэн. Тэгээд уртаар. Тэгээд одоо саяны техник үзэлээ. Одоо энэ нисгэрээ. Тэгээд баргил өнгө орчин. Одоо оо гэсэн урт. Нөгөө саяны гэсний их үлээлтэн дээр оо нэмлээ. Ийм байдлаар одоо цуур одоо энэ болол одоо хаанч явсан ч одоо хуруудаарч дуурж болох нь хуруугаар бас дуурж ирнэ. За энэ бүгдийг одоо цуур бал одоо бид нар ном юу байдгийг одоо ингээд одоо CD медийн үзрэгч ингээ энэ бол цуурын анхан шатны одоо сургалт. Ингээ хийж. Ингэчээр одоо нөгөөд юм чинь одоо хөрвүүл хийгээд одоо бүр гадаад гүн л орчуулж өгье. Тэгээ нэг хөгжим рүүгээ одоо авчиж хийнэ гэсэн үг. Энэ лүгөө хөн дээр үү. Яг түрүү чинь барилаа бариад. За баргил өнгийн дэмжиглөө. Оо гэсэн шиг.
ингээд төрүүчийн нэгнүүдийг даргаж хийж болно гэсэн үг. Гайхалтай тийм. Энэ цуур хөгжим маань ер нь хоёр талтай ингээд ийм шүүхтэй. Тийм ямар нэг мэдрээр дондоо торох юм байхгүй гэсэн. Тэгэхээр ер нь ихэнх дуу аваа энэдээсээ биш амнаас гарчин. Ерөөсөө энэ зүнгээл их зөөлхөн их шиг орж штэ. Зүгээр үлээлч нь. Одоо би үлээж штэ. Юу ч дурахгүй шүү. Энэ минь энэ дотор их зөөлхөн учраас ингээд дотор орно ингээд хуйларч чинь гэсэн үг. Бүр ингээд нөгөө хүйс алиг шиг хуйлраал тэндээ өөрөнд бөрхөл тэгэл энэ уу гэсэн хүн гэсэн бүдүүн дуу гараад ирж байгаа. Тэр дуу нь ингээд одоо баргил эсгэрээ ингээд одоо чинь нөгөө бүр өөр техник гэсэн үг. Хүчээр биш албадлаар биш зөөлөн байх тусмаа чанга дуурна. Тийм одоо хүмүүн ер нь уушиг одоо сайнтай байх хэвээр юу эсвэл яах хэвээр зүгээр л энгийн хүн гэсэн. Ер нь бол яг ерөөсөө альба урлагч соёл ч юм уу ингээд бас хувь хүний мэдрэмж тэр одоо альба юм хүлээж авах чадвар бас их нөлөөлнө да. Одоо товчноор хэлбэл баг зэргийн авьяас гэсэн. Мэдрэмж авьяас. Тэгээд дээр нь одоо ингээд ууш мууш нь бол бид нар бол хурдан амьсгалч ингээд амьсгал бол явж байна. Тэгвэл уушгийг чинь ингээд бариад өчсөн их удаа. Тэгээд одоо 20-30 секундээр ирж нэг амьсгал ганцаарх тэр ууш ингээд ганц л ажиллана гэсэн. 30 секунд бид нар магад 40-50 удаа ингээд амьсгал авч байгаа бол тэрийг бол 30-40 секунд нэг л болгочих юм гэсэн. Харцсан багсгаад. Тэгээд тэр нэг дотоод амьсгаагаараа амьсгалдаг тийм болчихж байгаа гэсэн. За маш гайхалтай юм биш үү. Одоо бол энэ модон төрөл нь бол илүү төлхөө байгаа гэсэн. Яг гэвэл бас эвдэр чагарахад бас тайг юм шиг байна. Одоо тийм шүү дээ нөгөө юу байсан хар модоор хийдэг. Эвдэрч хагарах ер нь хэрэглээндээ л тохирч байгаа юм л да. Эднэр бол одоо нөгөө чангахан барьч яачин. Би одоо маш хөнгөх юм байл шүү дээ энэ чинь угаасаа маш хөгжим хөнгөн тэгээд байглаасаа ерөөсөө энэ чинь хавар ургаал намар авчиж байгаа. Одоо бүр энгийнээр хэлвэл одоо цөөн хугацаанд л одоо богинохон хугацаанд хэрэглэхэд хөгжим гэж ойлгож байна. Тэгээд тэр одоо Мэндийн одоо ингээс хийгээ сурцсан хүмүүс бол харьцангуй ингээл байгаль дээрс шууд нүдээр хараад энэ бол яг тийм өнгийн хөгийн гарах хөгжим байна гэдээ харчдаг. Түүнээс бол энэ харьцангуй бүдүүн нарийн янз зураг шүү дээ. Тухайн шимтэй хөрснөөс шалтгаалаад. Та одоо энэ хөгжмөөр дуургаад үзтээ. Би сая түрүүн харчаад ингээд юм махир голдоо ингээд юм холбоостой болохоор нөгөө юу юм болоо гэж бодоод. Энэ яг л одоо мод шиг юм харагдаад байсан хэрэг барьсан чи хөнгөн. Тий. Энэ ч нөрөөсөө гişүн шүү дээ. Тийм айраг гэдэг. Тий. Ийм байдлаар одоо энэ бүгд бол одоо цуурж болох болцоод гэсэн үг. Бид нэр харцсан энэ залаатахаар одоо харцсан нарийн тийм эсгэрээ тод өнгө гарна гэсэн. Энэ бүгд бол ерөөсөө монголчууд энэ хонь хариулж байгаа тэр ахуйн соёлоос малч нь одоо ертөнцийн ерөнхийдөө соёлын хоёр төрөл байна шүү дээ. Нэг нь одоо нүүдлийн соёл, нөгөөх нь иргэншсэн буюу одоо суурьшмал соёл байгаль дэлхийд. Энэ хоёр соёлыг одоо ихэр хоёр хүүхдтэй ихэр хүнлэж ойлгох хэрэгтэй ах дүүс юм эсвэл. Энэ хоёр аль нэг нь одоо дутуу аль нэг нь илүү гэх юм бол одоо нөгөө соёлын нөгөө шок, соёлын одоо ойлгохгүй байдал, соёлыг одоо буруугаар ойлгох ийм зэрэг бол энэ соёл бол тухайд өөр ингэсэн өөрмөц байна. Гэвч одоо сөрөг соёл байхгүй байх хэрэгтэй гэж. Эерэг байх тусмал одоо хүн төрлөختн сайн сайхан ирээдүйн гой зэмж бүх юм л авчирсан шүү дээ. Сайхан соёл бол. ЮНЕСКОд бол 2011 онд 2009 онд бүртгэгдсэн гэж байна тийм. Тэрнтэй төстэй цуур хөгжимтэй төстэй ямар хөгжмүүд ер нь ингэ судалж яхад гадны улс орнуудад байна. За энэ цуур хөгжим бол одоо жишээ нь бүгд найрамдах хятад ард улсад бол яг манай Монгол тэн дотор урайхажуудын тасархаа. Тэд нар бол яг цуураар нь байж байна. Тэгээ Казахстанд бол казак одоо төмний дунд бол сэвсгий гэдэг байж цуур. Харьцангуй тэд болохоор бас нөө чин сааны үед биднэрт цуур хөгжим орж исэн гэж бас өөртөө ярьдаг.
Тэр ч одоо үнэн түүхэлдэ. Яг гэвэл манай монголчууд тэнд төрөн орсон жоо тэнд одоо Монголын төрийг тэд хүлээн зөвшөөрсөн учраас бүх соёл юм одоо нэд очно. Тэгээд нэгэсэндээ тархаад л одоо диффуз үзэгдэлээр очиж гэсэн үг нэг. Мөн одоо тэр Монгол бас гарвалтай хусаатангуудад бас бий. Тэр башкир ишээг бол курай гэдээ байж байна. Мөн л тэгтээ эдний хайцсан нөх нь олон болсон. 6 7 болсон. Одоо энэ тоглолт нэмшиг олон болоо явсан. Тийм нэмшиг олон болсон. Тэгээд олон хуруугаар тоглосон. Тэгэхээр энэ болохоор 3. Тэр хүннүүгийн сурвалж бичгэнтэйш 3 нөхтэй байна. Энэ яаж юм хэр одоогийн монголчууд буюу тэн дотор энэ урынхаачууд энэ хөгжмийг яг одоо жанцнаар уун хэлдгэр ингээд хөлдөг царцаацсан байхгүй. Яг одоо эсхүр байдлаар айраг тарганы нэг эсхүрийг хадгалж байгаа дараа жил нь айраг хийдэг шүү дээ. Тэгэхдээ одоо ингээд энэ хөгжим ягаад тэр жанцангуу метр санааг их дэмждэг вэ гэхээр энийг бас яг тэр ориг гэж одоо хэлдэг юм да. Хэлээ да бид нар. Энгийнээр хэлэх юм бол тэр яг өөрийнх нь тэр натур байгаль шин чанарыг хадгалах хэрэгтэй. Тэгээ хизээ нэгэн зэрэг энэ хөгжим чинь ерөөсөө ингээд одоо хөгжиж байгаа мó аль эсвэл ямар нэгэн байдлаар өөрчлөгч явсараад бүр цуур гэдэг одоо өөрийнхөө үндсэн төрхөө алдаад ирнэ шүү дээ одоо гадна үзэм төрх өрөнж тэр дүү их шиг авааны хөвдөс тэр тэгээд ирэх цагт нөгөө нэг их тэр язгуур шинжин байж ивэл тэндээсээ дахиад олоо хөөгд авах болцдог. Жишээ нь одоо морин хуурын эцэг тэр их хөгжим ч юм уу тэр суухан хуур эднийг ягаад тэнгэр нь одоо байлгаад соёлын үе хатгалаад байна гэхээр тэр нөгөө хөгжмөч явсаргаад өөрчлөгцөр магадгүй бүр төмөр хуур болоод ирэхийн цагт нөгөө дахиад их төмөр хуур болчоод одоогийн нөгөө модоор хийж байгаа мөрөн хуураа судалдаг ч юм уу. Тэгээд тэр модон хуур байж захтал урд их л хуураа судалж байгаа адилхан гэдэг ая их шиг хөг материал нь өөрчлөгцсөн. Энэ бүгдийг л одоо их хувийг нь байлгаж явах зорилготой. Тэр бүхэл дэлхийн нийт чинь хүнснийхээ нөөцийг авах нэг ургамлынхаа өрийг хүртэл одоо нөөцөлж шүү дээ. Тэнтэй адилхан одоо хөгжим соёл одоо энэ ямар нэг юмнийхаа тэр үндэс юмг нас гэж нөөцөлж хадгалж одоо жишээ нь танаа энэ зургтын энэ нэвтрүүлэгч гэсэн чинь нэг хадгалах бас нэг түгээх хэлбэрийн нэг тод жишээ шүү дээ. Архив болоод хэлсэн юм шүү дээ. Архив болоод хэл. Одоо та цуур хөгжмөөрөө нэг бүтэн аялгаач тийм үү те? Тоглож зүйл. За тэгье. За мөрний явдал явуулчих те. За ягаад бол Монгол төмнөх адуугараа баян ертөнцийг иргэшээхэд бол Монголын мөрний туурайны хүчээр тэрний ирмгийн зөргөөр дэлхийг инхэм олон дүргсэн болохоор тэр аялгад болж. Яг энэ аялгауг ингээд энэ цуур хөгжмийн аялгауг би өмнө зөв нэг юу баримтат кино ч юм уу тий Монголын тухай баримтат кинон дээрээс ингээд үзэл яаж яах энэ одоо ямар алтайн гаралтай нэг тийм хөгжим байна да яг нэг уул хангаа ингээд гараа авч гараал нэг тийм
яг энэ хөгжим яваад яг ямар төрлийн хөгжим юм болоо гэд би бас гайхдаг байсан тэгсэн. Өнөөдөр бол тэгээд цуур хөгжим маань болж дарж шүү дээ тий. Ер нь цуур хөгжим бол түүхэн хөгжлийнхээ явцад бас зарим үедээ бол бас алдагдах шахаж ирсэн гэж та бас ярьж байна тий. Ер нь ингээд юм манай монголчууд бас мундаг байна л да тий. Өөрсдийнхөө одоо өв соёлыг хадгалж авч үлдэхийн тулд ямар их бас зүйлийг туулж энэ цаг үед авчирч байна те. Таны одоо ингээд залгамжлаад аваад явах гэдэг юм уу те. Одоо та бол өвөөгөөсөө жишээ нь одоо ингээд залгамжлаад аваасаа гэж явж штэ. Хэмжлээ одоо өр хүүхдүүдтэй одоо залгамжлуулж байна уу? Одоо сурна одоо тэд нар ч одоо арай бага байгаа. Тэгэл одоо надаас цуур хөгжмөн булааж аваад амдаа хийгээл үүл ихээ. Одоо бага очиж балчирна шүү дээ. Тэр чинь 2 3 4 6 насны хүүхдүүд. Тэгээд тэр 10 хүрээд ирэхээр одоо нөхцөлний юм чинь сурч эхэлнэ л дээ. Тийм. Энэ цуур хөгжим чинь яасан гэхээр тэр хүннүгийн үед болохоор 18 аялгуу нэмээд цэргийн хөгжим болгож байна. За. Тий. Тэгээд цэргийн хөгжим болгосон мөн энэ цэргийн хөгжим болохдоо яасан гэхээр монголчууд мөрнийхөө сүүлэнд хий явчихдаг гэсэн. Сүүлэнд нь ингээд уяа явчихдаг. Тэгэхээр Монгол адуу сүүлэн гэж ерөөсө доороо хийж унтдаг хөвтдөг юм байна л да. Тийм болохоор тэр одоо цуур муур эвдрийн хөрөнгөс нь ойлголт байхгүй. Тэгээ монголчууд мөрөндөө иргэмг ард өмчнөс дайны дахинд бол нараасаа ингэж шүүрдэж аваад аялал тоглох ч юм уу. Одоо тэн чинь яхаар дайрч довтлоход буцаад одоо монголчууд зүхтахтан саард юм шүү дээ. Одоо ерөөсөө л дайнд болохоо ижил хурдан зогчтой. Тиймэрхүү дохио хот ерөөсөө цуурын гişг аялгаар өгдөг байсан гэсэн тэр санаа сэтлийг бол одоо манай эрдэмтэн доктор соёлын гавьч зүтгэлт нь одоо шинжлэх ухааны гавьч зүтгэлт нь дулан багш маань Монголын нуус товчоноос харж агаад одоо тэр сурвалжийг өгөөд 1984 онд энэ гадаад эрдэмтэн судалгаа хийж авахдаа манай өвгний одоо тэр чулуугаар цуур тоглож үзүүлсэн ингээд тэнд дотор нэг ут цуурдна гэж манай өвгөн хэлсэн байна. Ут гэсэн үг их. За. Тэгсэн тэрэнд дотор нь явж байсан Монголын нуус товчон дээр ут шагуурдна гэсэн үг байна. Тэр нь болохоор нөгөө манай өвгний хэлж байгаа ут цуурдах гэсэн. Тэр нь яг саяны миний хэлж байгаа жишээтэй адил тэр дайн дулаанд ороход урт цуурддаг. Одоо ч гэсэн одоо монголчуудын саяхан одоо байж байгаа хэлбэр ховдыг чөлөөлөх аян дайн ч нөгөө туул хайлал урд нөгөө цэргийн бүх хүчийг ингэ сүрсүүлдийг босгочгоод орж ингэ ялтанд байгалдаг. Тэгвэл энэ хөгжим маань тэнтэй адил бас ийм зан үйлийг хийдэг байсан. Тэр нь бол Монголын нус төвчөө байна. Мөн хүннэгийн нөхдүүд бол бас цуураар тэр яг цэрэг дайны хөгжим хийсэн байсан. Одооны бүрүү шүршгэл хүчтэй хөгжим байсан баг. Одоо энэ цуур хөгжмийг түгээн дэлгэрүүлэхийн тулд ямар одоо ажил явагдаж байна. За бид нар чинь одоо ЮНЕСКОд оруулах энэ бүгд чинь одоо ажил засгийн газрын ажил байна. Энийг хийсэн энэ бүгд байна. Тэгээд ер нь бол хамгийн дөрөв нь одоо сургалт явуулах. Тийм бид нар бол анх Баян-Улгийн аймагт 2 удаа сургалт явуулаад нэшээд одоо Эрдэнэт дарах нь Улаанбаатартай Богд хааны ордон музей дээр сургалт явуулах, соёл урлагийн сургууль дээр бас энэ одоо өв дэгч чиглэлээр одоо шавь сургалтууд их явуулж байна. Тэгээ бас сүйс дээр одоо сургалтууд явж байна яг одоо болохоор ингэ сургалтууд маань ингэ алавчиж тогтоогүй сонгон хэлбэр ихэвчлэн одоо сонирхсан тэгээд насны хязгаар бол нэг шалтгааллахгүйгээр сургаж байгаа. Одоо бол харьцангуй мэрэгших тал руугаа болцсон. Хүмүүс бол одоо энэ мэрэгшиж одоо нэг өсөндөө энэгээр хоолонд одоо ахугаан болгох тэгээ нэр алдарших тийм сайхан одоо 90 цаг ирж байна шүү дээ. Тэгээ дайлангуй Монголын язгуур соёлууд маань Монгол аль хэмжээгээр өөрсдийнхөө хөгжим соёл руу орж ирэн тэр хэмжээгээр Монгол нөгөө дэлхийд ямар агуу үндэстэн бэ гэдгийг харагдах. Нөгөө аян дайнаар агуу байсан бол тэр чинь яаж нэхэр энэ соёл өөрсдийнхөө юмд л итгэсний хүчинд л одоо дэлхийн ертөнцид тэм сайхнаар харагдаж байгаа юм л да. Тийм чинь Монгол Чингис хаан гэтэл тэр бүгдэд л очиод их муухай хийсэн биш. Тэнд чинь одоо хүний эрхийг айхтар зөрчижсэн газар дээр л голцоо очиод л одоо Монголын нөгөө түүхэнд байна шүү дээ. Тэр Иракаас л одоо хар хөрөнгө хүртэл тэр сайхан ариун эмхтэй л ижигэн дээр аваад ирэхэд ирэхэд амгалан тайм байдаг. Тийм хол газар тэгээ тэр үеийн ижигээр явна гэдэг чинь хэдэн жил сарын ажил байна.
Ийм их хамгааллын орн нөгөө тогтоочихсон. Нэр нь яжих Монголын ёс заншил, энэ монголчуудын ахуй соёл, энэ хөгжим, энэ бүгд ч нөт. Энэ хөгжим одоо цуур сурахт бол эхний ээж хүн хүмүүжээ сурдаг шүү дээ. За ингээд мэдлэх, услах, одоо хоорондоо эвтэй найртай байх, ах цахаа хүндлэх гэхэд энэ бүгдийг сурч ирж байгаа одоо жинхэнэ хөгжимч юм бол. Түүнээс энэний аялгауг нь сураад л одоо нэг сайхан тоглоод би нэг од болчих юм уу ингэж хүсэл мөрөдөлтэй байх юм бол нөгөө хүн чинь буруу замаар л одоо будаад ээж явна шүү дээ. Тэгэхээр Монгол хүн болох бүр тэр бүхэл одоо гадны одоо жишээл байна шүү дээ. Одоо нөгөө Франц ирсэн нөхдүүд одоо Монгол болоод одоо Стив Морел гэдэг нөхөр яваад одоо Монгол киноч тоглоод Монгол бүсгүүч одоо аваас ухаж байгаа шиг кино гараад тэр Монгол морин Монгол уугуул тэгвэл энэ бүгд маань ерөөсөө яжинхэр тэд яг үнэн гол зүрхнээсээ л Монгол болохыг хүсэж байгаа байхгүй. Монгол ямар агуу арт юм бэ гэдгийг яг ертөнцийн хүн шиг нөгөө Элерт төвд рүү манай монголчууд ч 200 жил мөргөж явлаа. Тэгэхэд монголчуудын энд л инх хамгаалан тэр бүх юм байсан байхгүй. Ийм байдлаар л одоо ярьж болох шиг. Маш гайхалтай хөгжим эзэмсэг. Тэгэхээр одоо энэ хөгжмийг одоо илүү олон хүмүүст таниулж мэдүүлэхийн тулд одоо таны болон танай гэр бүлийн тэгээ одоо бас энэ цуур хөгжмийг одоо сонирхож сурж байгаа хүмүүс бол маш их үнэтэй хувь нэмэр оруулж шүү дээ. Ялангуяа та бол одоо энэ хөгжмийг судалж байгаа хүний энэ бүх төрлийн түүх мэдээллүүдийг одоо өв тээгч болчиход байна шүү дээ. Ингээд олон сайхан зүйлсүүдийг л одоо энэ сургалтуудыг нь тэгээд яаж явуулж ер нь хаана сурах боломжтой байдгийг. Ер нь бол анхны сургалтуудад ерөөсөө нэг төслийн шуумар ч юм уу сүүлийн сургалтууд болохоор ерөөсөө яасан нөгөө засгийн газрын хөтөлбөрийн хүрээнд нийлээ сургалтууд явагдсан. Ба тэнд ч нөгөө манай өвгийн нэрмжт бас улсын үзлэг наадам болсон юм. Тэгэхэд баруун бүсэд ховдод төв бүсэд энэ юунд Улаанбаатарт Ховд аймагт болохоор тэр чинь 2015 онд нэрт суурч наран цогтын нэрмжид улсын үзлэг гэж болсон. Тэнд бол нэг 20 гаруй суурч, энд хотын босонд нас нэг 15-6 суурч, ингээд нийт нэг 40 гаруй суурч оролцоод одоо тэр чинь яаж ингээд цаана бас их олон байгаа шүү дээ. Бас тэр хүмүүс маань нэг өдөрдөмж зааварчлаханд нороод байхаар бас жоохон зарим нь биеэсээ хагаад би яриад чадахгүй бол бас яачих болов гэд би өрсөн. Тэгээд сая бас энэ 2019 онд бол Ховд аймагт бол манай өвгийн нэрмжт туссан юм бас наадам боллоо. Тэнд бас цуурчдын чадвар бол харьцангуй сайжирсаар гэж байна. Тэн дээр бид нэр одоо ингээд 10-20 аялга ингээд бичээд энэ аялгаас суглаад татаад тоглон гэдэг бол нийлээд олон зуршд орж иж байна. Тэгэхээр маань тэд бол энэ уламжлалын минь нэлээд сайн сурч байгаа гэсэн. Уламжлалыг нэлээд сайн сурчгаар дараа нь одоо тэр зах зээл рүү гарах, наашин цааш явах тэр нь бол нээлттэй очихсон. Уламжлалаа сайн барьж авах болохоор л одоо нөгөө буруу зам руугаа явчих гэдэг талтай. Тийм болохоор энэ уламжлал ёстой юм бариад тэгээд сайхан баяжуулаад явах нь бол энэ нийгмийн одоо шаардлага болчихлоо шүү дээ. Зарим хүмүүс бас ингэж ярьж байна л та. Одоо ингээд яг ингээд нэг зүйлээ ингээд уламжлалснаар ингээд байлгаад их юм бол тэр нэг шинжлэхдэггүй л болол шинжлэхдэггүй байсараа ингээд орхигдоод, хоцрогдоод, мартагдаад гэж яригадаад байгаа бас тий. Тэгэхээр зэрэг шинжлэлж тухайн цаг үеийн хүмүүс тохирсон хэрэглээнд нь тохирсон болгож иж тэр хүмүүс тэр бүтээлийг нь сонирхоод хийж хэрэгжүүлдэг сонирхдаг болж байна тий. Одоо жишээ нь хөгжмөөр бол хөгжмөө тоглох сонирхолтой болгох ч гэдэм юм тий. Цуур хөгжим одоо яагаад ингэж хүмүүсийн анхаарал хүртээ тэр ер нь хүүхдээ цуурчин болгож гэдэг юм уу тийм бодлоо. Одоо яг өөрөө чинь хэлж байгаа зүйл дээ. Уламжлал гэдэг маань яасан гэхээр тэр уламжлалыг одоо би нэгэнтээ одоо цуурч болж бол биендээ шингэх хэрэгтэй. Заавал. Тэгээд дараа нөгөө хөгжүүлэх бол таны дараагийн ажил байхгүй юу? Сурчих хугацаанд бол тэрийг эзэмшин гэсэн. Тэгээд одоо нэг уламжлалаа одоо биендээ шингээчээр дараа нь одоо чи Монгол гэдэг нэг сэтгэл зүрх бүх биендээ шингээсэн дараа чи Монгол ертөнцийн хаанч болчих болно шүү дээ. Монгол хүн. Тэгэхэд чи Монгол юм хийн. Зүрхэндээ Монголыг тэгээгүй, Монголын соёлыг тэгээгүй ертөнц дээр явахаа зэрэг одоо Монгол дээр хүү хамтлаг гэхэд одоо бүх хөгжим Монгол болсон байгаа. Монгол тэр товшуурын хэртэл одоо ингээд сумал явж байгаа хэвээр. Тэр бол ертөнц рүү оюун тарих руу ч юм уу хөгжмийн ослоор харуулж байгаа сум гэсэн үг шүү дээ. Ийм байдлаар одоо сэтгэл энэ тэгсэн мөртлөө нэг харахад гитарч юм шиг. Ийм байдлаар хийж байгаа. Энэ зэрэг бол Монгол болчихсон илэрлэл байхгүй. Тэгээд тэр уламжлалаа сурчаад дараа нь шинжлэх ажил 2 дугаар ажил гэсэн. Тэр ажил бас байх хэрэгтэй.
Ерөнхийдөө бол бид ингээд одоо тараг бүрэлдэ хөрөнгө хийгээд тэгээд тараг бүрдгээс уламжлал тараг болов байж л гэдэг те. Хажуугаар нь одоо элдв ус одоо мянган төрлийн тараг гарч иж байгаа. Тэгвэл тэр гол хөрөнгөө байлгаж л байна гэсэн. Усад тараг гарч ирж л байна. Тэр бүгд чинь патенттай болоо явчихна. Тэр үндсэн хөрөнгө чинь патентгүй гэсэн. Монголын хөрөнгө учраас бүр тэрээс үнэтэй хөрөнгө. Тэгээ тэр хөрөнгийг байлгаж явах зүрхэндээ энэ байна уу тэр хөгжимд тэгээд хөгжүүлэх хэрэгтэй. Энэ бол байх хэрэгтэй зүйл. Ер нь нэг гар утсаар ярих юм бол те анх Nokia ч тийм үү Ericsson байжгаад одоо ингээд ямар төвшөнд байгаа вэ? Тэгээ яг тэр төвшнөр байгаад исэн бол хүмүүсийн хэрэглээ бас хязгаарлагдах байсан ч юм уу гэдэг шиг те. Тэгэхээр зэрэг бас тийм энэ шинжлэл бол тэр шинжлэл бол байх хэрэгтэй. Энэ болохоор техникийн зүйл биш учраас яг уламжлалын юмнаас хадгалагдаад одоо нэгэсэнд гар утсын хэрэгдэний зүйл чинь ингээд он цаг хугацаанд ингээд устдаад алгалаад байна шүү дээ. Тэгвэл энэ маань музей шиг байх хэрэгтэй байхгүй. За бүр бол хавьлаа за нэг музейд очиод одоо 1500 100-ны Чингисийн үеийг эдийг ховшлыг үзэл одоо бид нар чинь лам дээлгээл явдаг байлаа шүү дээ. Тэгтэл чи хүннүүд ээл байсан байлаа шүү дээ. Нөгөө археологийн малтаг юмар гараад иж байгаа. Тэгэхээр бид нар одоо энэ эзэн хаадуудын бүх зураг нь одоо хүннүүд ээл харагдаж байгаа шүү дээ. Одоо бидний хоёрын ард байгаа. Тэгэхэд бол энийг бол харчаад бид тухайн үед одоо Хувлаа хааны ингээл харахад бол Хувлаа хааны зургийг харчаад энэ лам хүн байж гэж бодох нь шүү дээ. Гэвчиг энэ хүннүгээс ирсэн дэр дээлийнхаа соёлыг авч үлжсэн л Монгол эднэр бол төв соёл нөгөө нэг өсөндөө нөгөө бид нэр яж тэр их ундргаа мэддэг байсан гэсэн. Тэргээ мэдчихэд дараа нь ингээд ертөнцийг эзэлж явахад их амархан. Тэгэхээр уламжлал бол нэгдэл зөвхт байж л байх хэвээр тэрийг хөдөж болох хөндөж болохгүй гэвчи дараа нь тэр баяжуулах ажил угаасаа байх хэвээр шүү дээ. Хаа газар юм бол баяжуулах хэвээр. За өнөөдөр бол маш сайхан одоо бас мэдээллийг үзэгчтэйгээ хуваалцлаа. Цуур хөгжмийн үүсэл гарал бол Монголд хэрхэн яаж хөгжиж ирсэн, одоо яаж хөгжүүлж байна гэх мэт маш олон сайхан мэдээллийг хуваалцлаа. Тэгээд Монгол улсын шилдэг өв уламжлагч, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан, соёл судлаач Наранбат маань нэвтрүүлэгт маань хүрэлцээрж оролцлоо. Танд бас өндөр амжилтыг хүсье. Цааш дуран бүтээлт нь та бүгдэнд ч гэсэн одоо өндрөөс өндөрт алтан оргил шиг нь одоо хаанаас ирсэн гялж явах тийм цагаан мэдээлэлийг өргөе. Таны хувьд бас одоо энэ цуур хөгжмийн өвдөөх хүний хувьд те цуур хөгжмийг сонирхож байгаа хүмүүст сонирхох залуучуудаа юу гэж хэлмээр байна нэвтрүүлгийн төгсгөлд. За энэ цуур хөгжмийг сонирхож байгаа бол одоо мянган жилийн дээр өвгөд эцсийнхаа захиасыг биелүүлэх гэж байгаа тэр замд одоо та бүхэнд орж ирэх бэлэн болсон байна. Тийм болохоор энэ замдаа үнэнчээр яваад энэ цуурыг биднээс ирж суралцаад тэгээд дэлхийд Монголынхаа нэрийг гаргаж өөрийнхөө нэрийг гаргаж нүүрийг гаргаж тэгээд бас нэг дээхэн одоо хэдэн зууны үед л дайн байлдаанаар ертөнцийн хамгаалан байдаг болсон бол одоо энэ цуур хөгжим Монголынхаа соёлоор бас нэг ертөнцид танигдж энэ хамгааллыг тогтоохын төлөө гигэн цагаан үйлсэд одоо та нар сэтгэл төрхөө оруулж нэгдэж оролцоороо л гэж хэлсэн. За баярлалаа. Нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Энэ хүү Мэндийн цэнхэр хадаг хөтөлбөр маань үзэгч та бүхэнд хүргэлжлэн хүрсээр байна.
Монгол улсын засгийн газар, Монголын телевизүүдийн холбоо, Монгол хүний дэлхийд ялгарх онцлог, үнэт зүйл бол та бидний түүх, хэл бичиг, соёл уламжлал билээ. Монгол өв соёлоо дээдлцгээе. Монгол улсын ерөнхий сайдын санаачилсан үндэсний бүтээлийн 7 хоног. 2020 оны 2 дугаар сарын 22-ноос 29-ний өдрүүдэд Монгол улсын засгийн газар, Монголын телевизүүдийн холбоо